Оршил шүнтийг 2:17 хүүхдийн эмнэлгийн хуучин корпусын коридорын гэрэл ганцаараа анивчин асуув. Дуугүй газар гинэд алхах чимээ гарлаа. Тог тог. Тог чихэнд ойртох тусам дуун тодорч агаар даган хүйд даасан. Гэтэл тэр алхах чимээ хүнийх биш модон хөлтэй ямар нэгэн жижиг амтан яваа мэт камерын өмнө жижигхэн дүрс секундын төдийд гарч ирэв. Цагаан арьстай, шатаад харсан хацартай, нэг талын уруулан өрөөдөн инээмсэглсэн хүүхэлтэй. Гэвч дуу гинэд яг камерын араас сонсогдов. Чи надтай тоглохоо мартсан. Нэгдүгээр бүлэг Ариуна хүүхдийн эмнэлэгт 6 дахь сардаа ажиллаж байлаа. Өдөр ажил гайгүй, харин шөнийн элэг бүр түүний зүрхийг дарамтанд оруулдаг. Учир нь тэр гэдэг хүн энэ эмнэлэгт багадаа хэвтэж байсан. Харин тэр үед гарсан галын осол, түнд үлдсэн ганц хар дурсамж, эмнэлгийн их зууны сүүлчийн жижиг корпусыг одоо галын байр гэж нэрлэдэг. Яагаад гэвэл 1989 онд асрамжийн тасгийн 13 өрөөнд гал гарч 4 хүүхэд нас барсан. Барилгын нэг хэсэг шатсан ч харамсалтай нь цөөн хүүхэд л гарч чадсан. Гэвч галын дараа унсан дундаас олдсон ганц бүтэн зүйл нь хүүхэлтэй байсан. Нэр нь Лун. Ариуна үүнийг ажлын анхны өдөр сонсоод гэхдээ бодлоо. Хүүхэлтэй өөрөө шатдаггүй байж болно. Тийм биз дээ. Гэхдээ Лун шаталтанд огт өртөөгүй байв, хайлаагүй байв. Харагдах байдал нь бүр цоо шин шиг. Тэр мөчөөс хойш эмнэлгийн ажилчид нэг л зүйлийг анзаардаг болжээ. Шүн болгон 13 өрөөний хаалга дотроосоо хаагдаж нээгддэг. Хоёрдугаар бүлэг ээлжийн шүнийг Ариуна копи ууж камерын өрөөнд эхлүүлв. Камерын зургууд хэвэн байсан ч гинэт нэг камер шар өнгөөр анивчив. 13 дугаар өрөө тэр өрөөг онгойлгохыг хориглодог. Цоочтой хүүхэд өвчтөн хизээч оруулахгүй гэтэл камерын бичлэг дээр гэрэл өөрөө анивчин унтарч байлаа. Тэгээд дотор нь хөдөлгөөн илрүү Ариуна дэлгэцийг томруулан харахад юун хүүхэд вэ? Өрөөнд дотор хэн нэгэн зогсож байсан. Харин тэр хүн биш, гар нь хит нингэн тохоо нь мушгиралцсан, толгой нь өөрөө маш удаан эргэн камер руу харлаа. Хүний толгой ингэж ирэгдэггүй. Дараа нь зургийн давтамж алдагдаж, секундын төдийд хүүхэлтэй Лун ганцаараа сандлын дээр сууж байх нь харагдав. Тэр үед камерын микрофон амарч Ариуна гэж шивнэлээ. Ариуна эвдэрсэн бичлэгэл байх гэж бодсон ч түүний нэрийг дуудсан. Тэр яг камерын ард хүн байгаа мэт тод сонсогдов. 3 дугаар бүлэг Ариуна чийдэнгээ гартаа бариад коридор руу гарлаа. Харанхуй хүүхд зүнэртэй шалан дээр усны туслын чимээ. Гэтэл тэр чимээ гарлаа. Тог тог. Тог тэр аяархан модон зүйл шалан дээр алхаж буй чимээ. Ариуна гэрлээ шалан дээр тусгахад жижигхэн хүүхэлтэй нэг хөл өөрөө алхаж байлаа. Хөл ганцаараа хөдөлж байна. Ариуна цочиж ухрахад коридорын төгсгөлд улаан гэрэлтэй 2 цэг харагдав. Яг хүүхэлтэйний нүд шиг гинэт жижигхэн дуу гарлаа. Риуна дуудсаар ойрцоор 4-р бүлэг Ариуна гүмгэлэн цогтох гэтэл 13 дугаар өрөөний хаалга өөрөө тач хийн нэгдэж харанхуй дотроос салхи хүлээх мэт хүйтэн агаараар нүүр рүү нүлээлээ. Яагаад ч юм тэр хаалга дотроо татаж эхлэв. Яг хэн нэгэн дотроос татаж байгаа мэт Ариуна эсэргүүцэн хаалгыг хаах гэхэд хүч нь хүрсэнгүй. Хаалга нэгдмэгц өрөөний сандлын дээр Лун хүүхэлтэй өмнөхөөсөө өөр байрлалтаа сууж байлаа. Толгой нь Ариуна руу чиглэсэн. Нүдэн дотроо улаан гэрлэн туяатай шатааж байгаа мэт. Гэхдээ өрөөний хамгийн аимшигтай зүйл хүүхэлтэй биш байв. Харин ханан дээр бага насны хүүхдүүдийн зурсан зургийн мөр харагдав. Зарим нь нүүргүй хүн гал шатаж буй ор. Гараад амжаагүй хүүхдийн дүрс. Харин хамгийн том зураг дээр Авена гэж хүүхдийн бичгээр хан дүүрэн бичсэн байлаа. 5 дугаар бүлэг гинэт хүүхэлтэйний хажуу дахь орон дээр суусан шиг харагдав. Гэхдээ энэ хүүхэлтэй нүдээ анивчих шиг болов. Тэгээд хүүхдийн хороо шивнэн хэллээ. Чи тэднийг мартсан. Бидний чи орхисон. Ариунагийн толгойд гинтийн санамсаргүй гэрэл аслаа. Тэр 8 настайдаа энэ өрөөнд хэвтэж байсан. Нэг өдөр хар багавтар өрөөнд 3 хүүхэдтэй тоглож байлаа. Тэдэнтэй байнга тоглодог байсан. Тэгээд гал гарсан. Түүнд эмч наргүй хурдан гарыг гэж хэлэх үед тэр гараад зогтсон. Харин өрөөний хаалгаа эргэж харахтаа нөгөө 3 хүүхэд хаалганы цаана үлдсэн байжээ. Тэр тэднийг орхисон. Түүнээс хойш энэ эмнэлэг түүний зүүдэнд дандаа ордог болсон. 6 дугаар бүлэг өрөөний шал гинэт бүлээцэж арай зөөлөн болж эхлэв. Ариуна хөлөөс нь ямар нэг юм хурч байгааг мэдэрлээ. Шалан дотор жижигхэн хүүхдийн гарууд хөдөлж байлаа. Тэд Ариунаг шалан руу татаж эхлэв. Битгий. Түүний дуу тасарч хөлн шалан дотор живж эхлэв. Хүүхдтэй адил жижиг дуугаар чи биднийг орхисон. Одоо чи бидэнтэй хамт байна гэж дуу алдав. Хүүхэлтэй Лун Ариуна руу мөлхөн ирж яг чихнийх нь хажууд чи одоо гарч чадахгүй гэсэн шивнэлтээр хэлв. 7 дугаар бүлэг шалан дотор татагдж буй Ариунагийн толгойд тэр шүн яг юу болсон дүрс шиг тодорч эхэллээ. Галыг хүүхдүүд гаргаагүй. Эмч сөүлэгчд гаргаагүй. Харин өрөөнд байн үлддэг байсан Лун хүүхэлтэй л гал гарсны дараа бүрэн бүтэн гарч ирсэн. Хүүхдүүд залбирал мэтээр хэлж байв. Лун биднийг хорлсон. Лун галын дундуур инээгээд зогсож байсан. Лун гарах хаалгыг хаасан. Ариуна шалан дотор улам гүн татагдан живж байхдаа чи л гал гаргасан юм уу гэж асуув. Хүүхэлтэй чимээгүй инээгээд би биш чи гэж шивнэв. Гинэт Ариуна дурсав.
Гал гарахаас өмнө тэр өрөөнөөс гарахдаа лаа унгаж орхисон байжээ. Тэр мэдлгүйгээр галын шалтгаан болсон. 8 дугаар бүлэг ариуна шалан дотор алга болж байх мөчид өрөөн доторх бүх зүйл нам гүн боллоо. Шалан дээр зөвхөн түүний гарын мөр. Маадсан зураас үлдсэн. Дараагийн өглөө хамгаалагч өрөө 13-ийн хаалга онгойлгоход өрөөнд хүн байхгүй байлаа. Зөвхөн хүүхэлтэй лун хаалганы дэргэд сууж байсан. Гэхдээ энэ удаа тэр гартаа жижигхэн эмчийн багц барьсан байв. Хан дээр том бичээс гарч иржээ. Arena is playing with us now. Тэрнээс хойш шөнө болгон коридорт нэг л чимээ гардаг болсон. Ток ток. Ток гэтэл энэ удаа модон хөлтэй нэг хүүхэлтэй биш. 2 3 4 Subscribe to my channel.